Тэгэхээр капитал өөрөө тэгш бус байдлыг өгүүлсгээд байгаа. Тэр байтугай бүр ямар капитал гэдэг гэж сексийн капитал гэж үүдэг. Тийм. Одоо янз бүрээр хэлдэг заа. Attractive capital гэж хэлдэг, эсвэл erotic capital гэж хэлдэг, appearance capital гэж янз бүрээр хэлдэг. Яг ингээд одоо энэ чинь тодорхойлол яваад байгаа байхгүй юу? Явцлаа яваад байгаа. Тэнгүүд жишээлбэл sexing capital гэдгээр юу гэлээд байна гэхээр шүү дээ. Очиж үед одоо биднес зүгээр нэг мөнгөтэй юм мөнгөгүйгээр тэгш бус байдалд ороод байгаа биш. Ялангуяа эмэгтэйчүүдийн дунд одоо секси байдал бол том тэгш бус байдлыг үүсгдэг болцсон байхгүй юу? Өнөөдөр чи ингээд нөгөө өмнө хөдөө аж үйлдвэрийн ч юм уу малчны ч юм уу газар тариалангийн байха болоод нөгөө үйлчилгээний капитализмын төрөндөд төгссөн. Тэгэнгүүт үйлчилгээний салбарт гоо сайхан үнэтэй болоод эхэлж байгаа байхгүй. Одоо жишээлбэл Америкийн хамгийн баян 10 хүний нэгт Ким Кардашин ч юм уу явж байгаа. Эсвэл Инстаграмын номер 1-ийн тэрээр. Тэгэхээр эн чинь гоо сайхан бүр капитал болсон байхгүй юу? Staged capital-ын тэр гэж ярьдаг. Судлаад үзвэл. Тэгэхээр sexing capital гэдгээд жишээлбэл хүн яаж одоо тэгшүүс байдалд очив гэхээр ажилд орё гэд хоёр эмэгтэй орж ирлээ гээ. Нэг нь жоохон бор эсвэл хар арьстай ч юм уу. Нөгөөх нь бол илүү царайлаг барбисик шар үстэй, цэнхэрнүүдтэй тийм үү? Эсвэл илүү гоё гойлог хэлбэртэй, нөгөөх нь жоохон мяхлаг, миралаг одоо юу яад гэж бодъё. Гэтэл энэ хоёр хүний алийг нь ажилд авах магадлал илүү өндөр вэ гэдэг тодорхой байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ мэтээс ахуулаад бүр сексинг капиталаар хөслөн гэж тэгш бос байдалд ордог.